За, аяллын хоёр дахь өдөр, амралтын өдөр, амралтын газар ханасан. Ингээд ийм гэртэй тэр манай гэр байна. Одоо нөгөө хэд дээр очино. Ийшээ нөгөө юу лээ? Чулуутай явцал байгаа. Чулуутай явцал явж амралтын газар гэж байгаа. За, энэ өдөр нэг хэд байгаа. За. Би нөгөө бичлэг хийж шүү дээ. Тэгвэл би энэ одоо. Секси чи байж байгаа гэнэ. Би ярьсан алцаа чи байж байгаа юм гэсэн шүү дээ. Секси чи байж байгаа юм. Яа. Мишка нэнэ. За, энийгээрээ. За, нэг инээч. За, инээчгээ. Үгүй, яаж байгаа юм? Халуун сүвтэй цай ирсэн сая. Тооцоо 46 100 гэсэн. Элчүр. Элчүр. Энэ Тус аваад. Одоо одоо хай. За. Ээж энэ дээр. Аа? За. Юмнууд аваад би үзэж байна. Өө 0 чи аймар хол юм билээ чи. Мэ чи бичлэг хийж юм бол. За. Энд байгаа тийм. За, ийм чи юм байна л да. Тэр 0 нь энэ машинаасаа гараад. Одоо Одоо бид өөдөг байгаа. ийм барилгуудтай юм байна. Ингээс энэ ингээд тансгууд нь юм шиг байгаа одоо. За, энд ингээд шууд лагер. Лагерийн жижгүүд нь ашиглалтанд ороогүй гэнэ. Юу лагерь ашиглалтанд ороогүй. Цай яаж байгаа вэ? Цай ирсэн шүү дээ. Ирсэн. Тэгээд 46 100 болсон гэсэн надад хэлсэн. Хөөрхөн шурлан идэхгүй. Өө. Ой, нааш руу гол дүрийн Баатараа. Бажирын гол дүрийн Баатараа. Аа. Ой, нааш аячин байд ой. Ой. Чи наа чи ямар ч гоо үзэсгэлэнгүй байгаа шүү дээ. Усмын боо л доо. Ой. Одоо нааш рээстэй өрөөд. Чи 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 чи. Хамаг үзэсгэлэн гоо гутаа. Ой, та тэгээ дахиад халуун цов чи авчиж байгаа юм уу? Тий, юундаа авчи. Аа, илтэй.